Орлон тоглогч Шоко. Джеймс цэцгийг. Цэцгийн бүсгүйг авармаар байгуул наад буугаа хай. Джеймс цэцгийг авраарай. Арчаагүй хог. Джеймс цэцэг ингээд дууслаа. Яагаад хүний гарнаас зулгаагаад байгаа юм бэ? Намайг эмэгтэй зөрчил гэж мэдэхгүй юу? Би зүгээр л протоколын дагуу. Алексей чи яагаад байгаа юм бэ? Зураг авалт болж байгааг мэдэхгүй юу? Харин найруулагч, та яагаад байгаа юм бэ? Би эмэгтэй жүжигчин. Зохиолоо ингэж бичээд байх юм уу? Энэнээс хойш иймэрхүү үзэгдлүүдийг манай компанид зөвшөөрөөрэй. Менежер. За. Жүжигчин байхаар болоо юм уу? Яагаад юм бол зураг авалт хаяж яваад байдаг юм бэ? Ингэж яваад ганц кино хийхэд 10 жил болох нь. Shit. Яа? Ха? Яана, мотоцикл өвдчихлээ. Гэрлэн дохиод харахгүй яваад байхдаа яаж юм? Уучлаарай. Би хойр зүгээр өөрийн ухаангүй боллоо. Бүсгүй өөрөө кинонд орлон тоглогч хийхгүй биз? Орлон тоглогч. Өөр шиг чинь хурдтай эршүүд орлон тоглогч хайж байсан юм аа. Хэрэггүй. Үзэгчний ажил барагдахгүй байх. Үгүй. Жүжиглэсний төлбөр 5 сая вон. 5 сая? Мотоциклочлоос болж чадахгүй юм байна. 50 сая вон. 50? Тэгээ. Мэдээ. Хэн бэ? Би найруулагчид хэн таад гэж хашгираад байгаа юм бэ? Найруулагч, та одоо намайг арай өшиглөж үгүй үстэй. Өшиглөж байгаа үзэгдэл чинь өшиглөхгүй яах юм бэ? Найруулагч, би чинь эмэгтэй жүжигчин. Би хөлөөл гэхэд нэг тэрбумаар даатгуулсан. Йоо. Би өшиглөж чадахгүй болохоор эхлээд энэ зохиолоо өөрчил. Менежер. За. Юу зураг авалт хаяад явахгүй. Ингэж байгаад нээлтийн өдрөөр амжихгүй юм дээ. Би ингэнэ гэж ойлгоод аль эрт орлон тоглогч гэлтчихсэн байгаа. Шоко. Зохиолын дагуу хийхэд болох уу? Тийм ээ. Шоко чи хурдтай өшиглөлтөө үзүүлээрэй. Цэцгийн бүсгүй ганцаараа энд хүрээд ирж байдаг юмнаас айдгүй юм уу? Залуус аа. Я. Я. Тэр хүнийг буулгаад авлаа шүү дээ. Ёстой гайхалтай экшн. Тайван бай даа. Аргагүй миний шалгаруулж авсан орлон тоглогч мөн дөө. Джеймс цэцгийг одоо чи ч гэсэн дууссан. Болор бүсгүй миний ард нуугдаарай. Хаашаа бай. Юу вэ? Бууны сумыг бүгдийг гараараа бариад авлаа. Цаагаас аваад. Ийм экшн амьдралдаа анх удаа гарч байна. Тэнгэн чи ганц удаа тохиолдохоор экшн жүжигчин байна даа. Олж байна. Яг энэ шүү дээ. Мундаг юм аа. Ёстой мундаг. Шоколад хадагтай чиз байхгүй байсан болох нэ. Орлон тоглогч юм байж миний байр суурьнд санаархна гэнэ. Уучлана гэж байхгүй дээ. Шоко, энүүгээр хөлсөө арчаарай. Дараагийн үзэгдлээ ч гэсэн сайхан үзүүлээрэй. Шоко бүсгүй. Шоко яаж ийм мундаг тулаанч болсон юм бэ? Надад ч хийсэн заагаад өгөөч. Зав гарвал. Аа? Джеймс цэцгээ залхамжтай. Энэ одоо яаж? Зүгээр үү? Шоко, баярлалаа. За. Яах аргагүй л Шокогийн тал руу унасан. Нэгэн тийм юм болсон юм чинь дараагийн аргаар ашиглахаас. Шоко, энэ үзэгдэл дээр мотоциклоор давхина шүү. Чадна биз дээ. За, шууд эхэлье. За. Эхлээд эхэл. Энэ дугуй яагаад байна? Аа! Юу вэ? Юу болсон бэ? Мотоциклийн дугуй хагарчихлаа. Ингэж байгаад Шоко гүнэхэлсэн штэ. Юу? Болохгүй. Би сая юу харсан бэ? Гайхалтай Шоко. Гайхалтай байлаа. Бид нар надад гэсэн ч мэдэхгүй байгаа. Шоко, нэг тэгсэн чинь Намайг Найруулагч туслах гээд бүгд Шоко, Шоко. Олон тоглогчид өөрийн байр сууриа алдна гэж байхгүй шүү. Эхлээд эхэл. Баатар бүсгүй, зугтахын тулд одоо энэ гүрийг гатлах хэрэгтэй. Тэгэхгүй бол үхлийн далайд унана шүү. Хурдхан миний гараас бариарай. Джеймс бүсгүй. Хасарчлаа. Ингэж байгаад цэцгийн талд унлаа. Яа. Шоко нисчихлээ. Шоко, ашгүй, эсэн мэнд байл. Цаашаа. Яг баларх шахлаа. Тэр яг уу гэнэт яагаад гүр тасарчихваа? Шоко. Би чинь зүгээр үү? Яг үхэх шахлаа штэ. Ингэхэд хэн ийм юм хийдэг байна? Хатагтай Чиз өдий хүртэл хаана байж байгаад одоо ирж байгаа юм бэ? Наад хачин жүжиглэлт чинь бас юу вэ? Та арай намайг сэрдээд байгаа юм биш үү? Тэгээд дээр нь миний жүжиглэлтийг юу гэдэг байгаа юм бэ? Менежер ямар нэг юм хэлдэг. Найруулагчаа. Та энийг хар даа. Хөрөөний элсэн дээр бяцлаг наалдчихсан байна. Олсонд ч бас бяцлаг наалдчихсан байна. Энд тэндгүй Чиз наалдчихсан байна гэхээр хатагтай Чиз чи бол гэмт хэрэгтэн. Тэр чинь тийм ээ, би тасалсан. Найруулагч туслах гээд бүгд л Шоко, Шоко. Шоког ирснээс хойш хэн ч намайг асуухгүй. Би чинь эмэгтэй жүжигчин энэ киноны гол дүр гэж байна. Эмэгтэй жүжигчин гин шүү. Юм бол зураг авалт хаяад явчихдаг. Найруулагчийн үгэнд ордоггүй байж юуны чинь найруулагч вэ? Чамд гол дүр болох эрх байхгүй. Авлаа. Юу? Намайг харж байгаа юм уу? Муу жижигхэн попкорн юм бэ? Хатагтай бяцлаг. Бусдыг гэмтээх гэсэн болохоор харимчилж байна. Намайг тавь. Би бол эмэгтэй жүжигчин. Менежерээ, менежерээ. Найруулагч гэхдээ хатагтай бяцлаг байхгүй болохоор хэн гол дүр болох юм бэ? Харин тийм ээ. Элдээд эхэл. Шоко ийм сайн жүжиглэсэн юм уу? Харин тийм ээ. Гэхдээ одоо манай үдшийн газрын касса хэн ажиллах юм? Бэхээ санаа зов. Жүжигчний ажлаасаа гарчихсан. Э? Шоко хэзээ хүрээд ирсэн юм бэ? Кино жүжигчний ажлаа үнэхээр больчихсон юм уу? Яагаад вэ? Энд каст хийх нь хамаагүй сэтгэл амар. Юу? Шоко цаашдаа ч гэсэн хамт ажиллацгаая. Э? Яагаад вэ?.